Гишүүний хувьд ямар байр суурь? За миний хувьд ер нь бол энэ Таштава гэдэг хүний өнгөрсөн 6 жилийн ажилласан байдлыг хараад би бол дэмжихгүй байгаа. За энэ авилгатай тэмцэх газрын одоо үйл ажиллагааг дүгнэдэг олон улсын байгууллагууд байна. Тэгээ ард түмэн ч гэсэн ер нь харж байгаа байх. Авилгын төсөөлийн индекс гэж олон улсын одоо байгууллагын гадаадын том судлаачид ирж судалдаг ийм одоо судалгаа байгаа. Энэ дээр бол яг авилгын гэмт хэрэг шийдэгдэж гэнэ үү, нийтийн албан тушаалтан ер нь авилгатаа орооцолж гэнэ үү гэдэг бүр яг ирнэ рүү чиглэсэн асуулгууд байдаг. Энэ дээр 100 онооноос энэ хүн 30 оноо аваад манайх 121-р байрт байгаа. 100-аас 30 оноо авна гэдэг бол одоо муугийн муу гэсэн дүн мөн бидтэй. Тэгээд энэ авилгын төсөөлийн индексийг болохоор зүгээр ард түмэн сэтгэл ханамжгүй байгаа болохоор ингээд ийна гэж энэ хүн түрүү бүлэгтэр тайлбарлаа л та. Ингэж болохгүй. Энэ бол олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн. Бид нар авилгын эсрэг конвенцэд нэгдээд энэ одоо Transparency International гэдэг байгууллагын гишүүнээр ороод энэ авилгатай тэмцэх газрын ажилтнууд нь жил болгон эдний хуралд нь яваад ингээ хүлээн зөвшөөрөөд явж байж эдгээр ард түмэн одоо зүгээр ингэж байгаамаа тэрнээс бид нар сайн ажиллаж байгаа гэж хэлж болохгүй. Ард түмэн ч гэсэн энэ байгууллагт итгэхгүй байна шүү дээ. Тэгээ би өөрөө ард түмний одоо төлөөлөл тийм биз би ч гэсэн энэ хүнд итгэхгүй байна. Одоо 130 орноос 121-т орно гэдэг чи одоо юу гэсэн үг вэ? Манай ард одоо хитгэн орно л байна гэж шүү дээ. Ихэвчлэн одоо хойд солонгос мэтийн ийм авторитар дэглэмтэй за мөн одоо иргэний дайнтай ийм улс орнуудтай л бид нар ингээ адилхан хэмжээнд явж ийн гэсэн үг байх нь шүү дээ. Тэгэхээр энэ хүнийг би бол сайн ажилласан гэж огт бодохгүй байна. Энийн эсрэг байр суурьтай байна. Одоо бас засгийн газраас 5 иш ажиллагаа гэдэг ийм арга хэмжээ авсан шүү дээ, тийм ээ. Тэгээд 5 иш арга хэмжээгээр одоо жишээл шувуу ажиллагаагаар хэдэн хүн авчирсан бид нар барьж. Одоо Монголд нэг нь хулгай хийгээл гадагшаа зугтдаг ийм тренд үүсчихэд шүү дээ авилгачдын дунд. Тэгэхээр яаж чаддгүй юм гинлээгээд. Тэгэхээр гих мэтчлэн ийм олон ажлууд нь муу яваад байхад яагаад ингэж гişүүд одоо энэ хүнээс айгаад идэм үү яадгийг ингэж дэмжиж идгийг би юусаа ойлгохгүй. Ерөнхий сайд ер нь энэ хүний сайн ажиллаж байгаа учраас дахиад 6 жил үргэлжлүүлэн ажиллуулъя гэдэг санал та оруулж ирсэн баг. Тэгээ энэ дээр ерөнхий сайд өөрөө бас яг ямар тайлбар хийж байгаа. Нөгөө талаар энэ хүний чинь анх одоо томилготой батлага ерөнхийлөгч оруулж ир санал болгосоор томилсон шүү дээ. Ингээ харахаар батлага ерөнхийлөгчийн томилсон хүн үргэлжлүүлээд ингээд 12 жил тасралтгүй ажиллах гэдэг юм л да. Энэ дээр Монгол Ардын намын бүхэл бүтэн бүлэг нь ингээд дэмжээ явуулж байгаа гэхээр бас ямар ч сонирхол байна уу? За энэ хүн бол одоо жишээлх юм бол хөгжлийн банк, нүүрсний хулгай, ногоон автобус гих зэрэг хэрэгүүдийг одоо илрүүлж одоо мөнгө төвлөрүүлсэн гэдэг асуудлыг тавьж ийн л та. Гэтэл энэ гурван хэргийг хэн анх илрүүлсэн? Ард түмэн илрүүлсэн, сэтгүүлчид илрүүлсэн шүү дээ. Тэрний үндсэн дээр одоо ард түмэн сэтгүүлчид олон нийтийн дэмжлэгтэйгээр энэ хэргийг одоо илрүүлэхээс өөр аргагүй байдалд хүрээд ч юм уу нэг ийм л нөхцөл байдал үүссэн. Одоо манай боловсролын байнгын орон дээр хэд боловсролын зээлийн сангийн асуудал 2 жил хамаг материалын тэнд хурааж авчгаад зарим нь баг эргүүлж өгөхгүй байна гэдээ одоо сийлэгмад арга биднэрт байнгын орон дээр тайлан тавиад сууж байна. Тэндээс одоо илрүүлсэн юм алга. Тэгээ би энэ хүнийг хэлээд байгаа. Ямар хэргийн 7 хоног дотор сар дотор шийдээд ямарын 2-3 жилээр нь гацаагаад ингэ сууж идэг юм бэ? Энд чинь арай өөр үзмжээр хандаад байгаа юм биш үү хэрэг илрүүлэлтэн дээр гэдэг ийм асуудлыг бас тавьж байгаа. Ерөнхий сайд танилцуулга бүлэг дээр ямар хойдлоо хийсэн? Яг ажилласан учраас та бүхэн дэмжиж өгөөч л гэж. Мэдээж одоо саяны миний хэлсэн 3 том хэрэгээс ахуулаад ингээд тодорхой эргүүдийг илрүүлээд ингээд ажиллаж байна гэд ерөнхий сайд бол саналаа оруулж ирсэн. Энэ бол ерөнхий сайдын бүрэн эрхийн асуудал хүнийг одоо хуулийнхаа дагуу улиран ажилуулна уу шинээр хүн оруулж ирнэ өөрийнх нь бүрэн эрхийн асуудал. Гэхдээ парламент гэдэг чинь өөрөө олон хоороо шийддэг. Энэ бол одоо хууль тогтоох дээд байгууллага хуулийнхаа дагуу гишүүд хинээс ч хараат бус өөрсдөө шийдвэрээ гаргах ёстой гэж би бодож байна. Танай бүлэг бас энэ гишүүдийн онооны системийн талаар журам оруулж ирж байгаа шүү дээ. Одоо тухайлбал энэ мэд асуудал дээр та ингээд эсрэг байр суурьтай хахад асах оноо аваад явах нь шүү дээ, тий. Тэгэхээр энэ журам ер нь байх ёстой юу? Та гишүүний хувьд бас ямар байр суурьтай?
Яахав улс төр бол мэдээж одоо бид нар нийлээд намаараа мөрийн хөтөлбөрөөр дэвшүүлээд тэрнийхээ төлөө ажиллана гэдээ ингээд явж байгаа нэг юм багууд байгаа шүү дээ. Энэ намууд бол гэхдээ энэ дотор хэрэв үнэхээр болохгүй байгаа юм бол хэлхэл ёстой гэж би бодож байна. Чиний хамгийн сайн найз ч байсан буруу юм хийж ивэл буруу байна гэдгийг хэлэх ёстой шүү дээ. Энэ улс орныхоо эрх ашигын төлөө хэлэх ёстой юм аа бол одоо тэр оноо моноо хамаагүй даа хэлхээс өөр аргагүй. Ер нь журмын хувьд энэ байх ёстой юу? Одоо ерөөхдөө албажуулах процесс явж байгаа шиг байна. Цаасан дээр буучхаар магадгүй одоо та яг энэ бүлгийн улс төрийн шийдвэрийг эсэргүүцэлж шүү. Тэгэхээр танаас одоо 10 оноо зултаа асагдах нь ойлгомжтой болчихсон байна. Ер нь бол би энэ журмыг нэг их дэмжихгүй байгаа. Мэдээж улс төрийн нэг ойлголцол дээр бид нар нэг үзэл баримтлал дээр нэгдсэн. Гисэн хэдий ч бүх юмн дээр санал нэг байна гэсэн үг биш шүү дээ. Ганц хоёр санал нийлэхгүй юмнууд үнэхээр амьдрал дээр гардаг. Тэрэн дээр бол гишүүд өөрсдийнхөө бүрийн эрхийн хүрээнд байр сууриа илэрхийлээд явах нь зүйтэй. Инглигээд нэг одоо миний өнгөрсөн одоо 5 дахь жилдээ би парламент сууж штэ. Өнгөрсөн одоо энэ туршлага дээр чи эсрэг инглиэ тэглээ гэдээсэн юм бол гарч байгаагүй. За баярлалаа.